Хугам за өдөрт 1.5 сая мэдр усыг ашигладаг. Хэрэглэж байгаа ха, усныхаа 80%-ийг гадрын гүнээс авдаг. За үүнтэй зэрэгцэн гадрын гүнээс авсан цэвэр усаар даралтаар шүршиж машин угаагаад дуусдаг нь харамсалтай. 2020 оны судалгаагаар нийслэл хотод 240 гаруй автомашин угаалах газар байдаг гэх судалгаа гарсан байна. Автомашин угаалах газруудад цэвэр усаар машин угаахыг хориглох талаар ярьж байна. Эдгэр угаалгын газрууд өдөр тунджаар 2000 тон цэвэр 20 усыг урсгаж байгаамаа. За харин ус агуугийн өдрөгдөх газртай гэрээ тий 134 авто машин угаалгын төв нийслэлд байгаас 34 сар л ус хэрэглэдэг байна. За сар л ус хэрэглэдэг угаалгын газрын тоо 2020 оноос хойш төдийлэн нэмэгдэггүй хэвээр байна. Өнөөдөр бид нар уухснаас айлгүй те. Уудаг усаараа ашиглаж байна. Тэгээ бид нар сар л ус гэж ярьдаг өөр өөрйлвэл 2015 онд энэ сарлусны стандарт хэрэгжиж хэлсэн байдаг. Өнөөдөр 2023 өнгөрсөн 8 жил явах цаг шилэл хэрэгжсэнгүй тодорхой юм жид. Бид нэг хэрэгжүүлэх гэж хугацаа хүлээлээ болохгүй нь. Одоо бид төрх тодорхой шийдвэр гаргаад шаардлага тавьад л явах ёстой гэдэг дээр ичсэн зүдэр очиж ир гэсэн. Хэдийн болт өдрөө удаг усарам шинэг явах ёстой байл гэдэг ахуулх штэй. Өнөөдөр Монгол улсад нийт та 240 км аа хутуулын газар байдаг гэдэг тоо байна. Улаанбаатар хотод 137 орчим байдаг гэдэг тоо байна. Батгүй зөрчмэгтгүй. Яг л ихэвчлэн нэг гол бишний голхан газар хуваарь огоож байгаа нүхтүүд гэдэг нь зөнтөштэй. Дэлхийд даяар усны хомсдолд орж байгаа энэ цаг үед Монгол улсын хувьд усны хомсдолд орх маш өндөр эрсдэлтэй орно багтаж байна. За өөрөөр хэлбэл уур амьсгалын өөрчлөлт хамгийн их төвтэй явагдаж байгаа 10 орны нэг бол Монгол улс. За өнөөдөр бид удаг усара машина угасар байна. Саар л усаар угаж байгаа 36 газар байна гэр газар ба. Бид төр холболтууд, тоног төхөөрөмж, үнти гэдэг зүйлгэ ачаачлууд нэг талаа ярьдаг. Гэтэл бид 15 оноос шилээлээ. Өнөөдөр таанар шинээр гарч ирж байгаа угаахын газруудны хүртэл ядарч стандарттай бариад тоног төхөөрөмжөйг сорилуулад ашиглахгүй шүү дээ. Өнөөдөр тэр ус шууд одоо тухайн машин угаагдал шууд урсал гадагшаа гарч шүү. Хөрсний бүртлээс машин өндөр албатай байна. Иргэд бид нэр орчны бүрхтэлтэд холбоотой асуудлууд энэ дөрөвдөг чинь иргэд талбар төвчнээ асуудлууд хөндөлдөг чинь бид нар уудаг ус дэлхийд дахинд хомсдолд орчиход байхад цэвэр усаар машины гоодаг энэ системүүд төр халах хэрэгтэй 2015 онд сар лусны стандарт хэрэгжиж эхэлсэн байдаг. Загивч өнгөрсөн 8 жилийн хугацаанд хэрэгжиж өгдөг хүрсэн. За угаалгын газар ажилуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн хойд сар лусыг ашиглахад тоног төхөөрөмж нь үнэтэй их зүйлээ ярьддаг байна. Цаашдаа цэвэр усаар автомашиныг угаасан тохиолдолд хатуу арга хэмжээ авахыг байгаль орчин ажилжуулчлалын яамны цайд онцоллоо.